нэг хүмүүс биш. Өнөөдөр барууныхан гэдэг монголчууд ч ууж идэх өмсөх зүгтэйгээ зурлаж байгаа хүмүүс биш. Тэрнээсээ давчхаад яаж энэ тархиа тэжээх үү? Яаж сэтгэлээ зөв хоолоор хооллох үү? Яаж энэ бие цогцоо амьдралаа зөв энергиэр хүч авахулах үү гэдгийг бодож тэрний төлөө амьдарч байгаа болсод. Тэгээд тэд нар бол энийг мэдэрсэн. Үнэхээр гайхамшиг гэдгийг бол дуу нэгтээ хилээд явсан. Мэдээж энэ том тахлага энд олон бөөнөр бас бөөлсөн учраас ямар нэгэн байдлаар тэндээс ирж байгаа тийм ээ тэнгэрээс бас ямар нэгэн байдлаар одоо тохоо өгөгдөл мэдээж байсан баг. Тэгээд тэр хүмүүс ер нь юу ярьж ирсэн бэ? Ер нь аливаа тахлагт бол тэр тахиж байгаа зүйлээс нь заавал энерги мэдээллийн харилцсан холбоо үүсдэг. Харилцсан үйлчлэл үүсдэг. Тэрийг л одоо яг энэ дуран, авиа, камер, аппарат бүх юмар баримтжуулж авах хэрэгтэй. Тэгээ манай тахилгын үйд бол гал дээр, үүлэн дээр, тэнгэрт гэдэг гурван төвшөнд бүх өгөгдөл мэдээлэл ирсэн. Энийг зүгээр тахилганд оролцсон бөө биш жирийн хүмүүс хүртэл нүдэндээ харлаа. Ямар өгөгдөл вэ? Жишээ нь цагаан луу. Цагаан луу амилж босч ирлээ, тийм ээ. Дээр нь цагаан хас иргэлээ. Тэ. Дээр нь нарыг тойроод битүү одоо солонго татлаа. Дээр нь мөнх тэнгэрийн том хөх мөнх тэнгэрийн хөв хөх хоолоо татлаа. Тэр хоолоогоор хүч нь бууж ирлээ. Тэгээд энэ олон бэлгийн мэлмийн нэгдсэн энэ энергийг хардаг тий энэ хоосон чанарыг хардаг хүмүүс бол тэнд ямар их хөх туяа тий эндийгөө туяа бууж ямар их хүч сарниж ингэж газар нутагт тарж байгааг бол одоо бүгд өөр өөрөөр харсан. Маш олон сэтгэлдлийг илж гэн ирж гэн. За дээр нь одоо бид нар энэ дүрсүүд байгаа удахгүй бид нар тахилганыхаа тайлбар гэж юм хийнэ. Ямар тэнгэрээс ямар дохио мэдээллийг ямар эрчим хүчийг бидэрт өгөө гэдэг бүх тайлбар нь гардаг юм. Тэрийн тэр дүрс бүх юмар нь баримтжуулт. Наацхан бидрийн цагаан сүлдтэй амьлуулсан тэр цагаан ямааны зүлд биш. Тэр цагаан ямааны зүлд чинь тэр чигээрээ тэнгэрт гарлаа. Тэр чигээрээ үүлэн дээр буулаа. Тэр чигээрээ гал дээр буулаа. Тэгээд энэ мэтлэн тэнгэрийн тэмдэгтүүд бүгд энд тэнгэрийн дөрвөн өнцөгт. Дээр нь тахлах эхлэхийн өглөө зүүн урд баруун хойд хоёроос хоёр тэнгэрийн заац гарч ирээд яг хоёр нэг цэгээс тал тал тийшээ нарны цацраг шиг цацраад дундаа нийллээ шүү дээ. Яг тахлахны талбай дээр нийлсэн. Тэр одоо бүгд ингээд фото зураг бичлэгээр бүгд гарцсан байна. Тэгээ үнэхээр тэнгэрийн шид за тэнгэрийн хүч гэдэг ямыг тэнгэр байдаг юма гэдэг ямыг зөвөрл хүмүүсийн нүдэн дээр харуулаад өглөө л дөө. Тэнд бол ямар ч тусгай дуран аваа хэрэггүй, ямар тусгай одоо тэр бэлгийн мэлмийн хэрэггүй. Зүгээр л хоёр нүдэнд нь харуулаад өглөө шин. Энийг хийсний ач холбогдол юу юм бэ? За тэнд мэдээж хүмүүс очиод тахилгад оролцлоо. А тэгээд нийтээр ер нь нийт монголчуудад ямар үр ашигтэй? Тахилгад оролцсон хүмүүс бол яг тэр тэнгэрийн холбоос үүсээ, тэнгэрийн сувг үүсээ, тэнгэрийн хүч бууж явах, тэр олон тэнгэрүүд бууж ирж явах үед өөрсдөө тэнгэрт таниулж байгаа. Би Монгол улсын, Монгол үндэстний ийм иргэн байна. Би ийм юм байна. Тэгээд өөрийнхөө тэр хувийн болон улс үндэстнийхээ төлөө гэсэн тэр бүх залбирал, шивнэл, хүсэл, мөрөөдлөх, чин ирмэлцэл, зориглох бүх юмаа тэр тэнгэрт мэдүүлж чадчихэ. Тэгснийхээ хариуд эргээд тэр өөрийнхөө аавраанд, өөрийнхөө бие цогцонд, өөрийнхөө үйл хэрэгт, өөрийнхөө тарих оюун санаанд тэр тэнгэрийн хүчийг хурааж авчихэ. Энийг аваагүй нэг ч хүн байхгүй. Хэрвээ 3 хоногийн, 7 хоногийн зүү зөнгөө цагсан бол тийм ээ. Энэ дотор заавал өгөгдөл мэдээлэл ирдэг. Тэгэхээр энийг тэнд байгаа хүн болгон өөрөө мэдрэхгүйгээр авчиждаг. Харин тухайн хүний тархи оюун санааны хөгжлийн төвшнгөөс хамаарад авч байгаагаа мэдрэх мэдрэхгүй асуудал байдаг. Хөөс бүх хүн авдаг. Тэгээд заавал өнөө маргааш биш. Ямар нэг хугацааны дараа тэр авсан юм нь заавал эргэж өөрт нь мэдрэгдэг, илэрдэг. Энэ тахлаг анх удаа хийгдлээ. Олон давтагдаад хийгдээд ирэхээр одоо энэ 90 оноос хойш энэ бөө мөргөл сэргснээс хойш Монголд бол олон уул овооны тахлаг хийгдээд олон тахлаг хийгдсэний дүнд өөрөө ирэхгүй байгаль ихтгий сэргэж штэ. Энийг хүн болгон хүлээн зөвшөөрч байна. Яг энэ шиг энэ тахлаг олон хийгдээд ирэхээр улс Монгол минь энэ Монгол улс үндэстэн минь те өөрөө ирэхгүй 10 жилийн хийгдсэний дараа бол хамаагүй хүч авч сэргэнэ. Энийг бол бид нар бол одоо тодорхой хэлж чадсан. Ер нь сүүлийн үед энэ тахлаг янз бүрийн шашны зан үйлд оролцох өөрөө бас нэг талаар бизнес болчихсон. Одоо тэнд оролцсон хүмүүс тийм мөнгө төлөх ёстой, тийм төлбөртэй орох ёстой. Таны энэ тахлаганд оролцсон хүмүүс ер нь хэдэн төгрөг төлсөн бэ? Нэг ч төгрөг төлөөгүй. Тэд нар бол өөрсдөө тахлахын үед өргөх цагаан хэдэгэ сүүтэйгээ цайтайгаа авч оцсон. Тэгвэл би бол манай академи эрсдэл хүлээгээл тэр бүх зардлыг гаргаал тийм ээ. Манайх чинь төрийн бас байгууллага ямар ч санхүүжилт байхгүй. Бат тухны хэдэн номны үн, хэдэн лекцний үнээр л дутуу хагас офисийнхон зардлыг дөнгөж нөхөж явдаг нэг ийм төрийн бас байгууллага. Гэтэл би 2-3 компаниас мөнгө зээллээ би. Зээлжээж энэ тахлыг хийлээ. А гэхдээ энэ
цахилганд орж байгаа хүмүүсийг би бас өргөх цагаан идэгээ шарт тосоо тэр сүү сайлаа бас нэг арай дөмөхөн арай илүүхэн аваад ирэх болов гэж утсан. Монголчууч ямар одоо тийм харан болцсон тий. Дэндүү баг юм авчирсан л да. Тэгээд яг одоо би бол бодоо сууж ин дараагийн тахилганд бол ар түмэнд бол найдалтгүй юм байна. Өөрөө дахиад зээл тавьснараа тавиал тэр бүх юмыг яг одоо тэр тэнгэрт хүрэх жамаар нь өөрөө одоо бүрдүүлж хийх нь зөв юм байна гэдэг ийм одоо дүгнэлтэнд хүрчээ сууж. Та тэгээд заавал ингээд ямар ч одоо ашиггүй гэдэг юм уу тийм ээ. За эдийн засгийн үр өгөөжөр бол байхгүй зүйлийн төлөө тэгээд энэ их хүч хөдөлмөрийг зориулж хийх юм гол учир юу вэ? Тэнгэрийн улаач болж босхын утга учир энэ л байдаг. Сэтэрхий зүү сүмхий самбааны хариудч бүх үйлийг хийх ёстой гэдэг тангарах тавьдаг. Би тэнгэрийн улаачаар боссон. Дээр нь миний онх тэнгэрүүд энийг л хийх гэж мөнх тэнгэрт тангарах тавиад энэ газарт бууж ирсэн. Энийг л хийх ёстой. Ингэж газар тэнгэрийг холбож, газар тэнгэрийн хүчийг Монгол улс үндэстэн дээр нэгтгэж хайж ийж энэ Монгол сэргэн штт. Түүнээс энэ засгийн ордонд сууж байгаа хэдэн саарал тарихтай, саарал бодлоготой харийнхныг дуурайгаад харийнхны дохио зангаагаар хөдөлж байгаа хүмүүсийн бодлогоор Монгол өөрчлөгдөхгүй штт. Засагдахгүй штт. Уламжлалт ордож байгаа биз, харж байгаа биз. Тэгвэл Монгол гэдэг чинь ийм том тэнгэр газрыг холбосон том энэ тахлах зан үйл энэ түүхээрээ сэргэжсэн. Та бас тэр үед тэрийг бөөлсөн гэж сонссон. Тэгээд та үнэхээр өнөөдөр бөө олчихсон уу? Болгүй яах вэ? Эхлээ тархиараа бөө болох хэвээр юм. Дараа нь би цогцоороо зан үйлээр бүх юмараа бөө болох хэвээр юм. Энэ бол айж ичээд ах, нууж хаагаад ах, юу ч биш, харин бахархах зүйл. Тэгээд би бөө болж босснороо би онх тэнгэрүүдээрээ дамжуулж 13 дугаар зуунаас хойш тасарсан энэ том тэнгэрийн тахлаг энэний мэдээл бүх юмыг аваад тэрний хүчээр энэ тахлагыг хийлээ шүү газар. Энэ бахархах зүйл. Надаас өөр хин энийг хийсэн. Тэгэхээр би тэнгэрийн улаач босснороо огтхонч одоо айж ичиж нууж хаах юм. Хүмүүс бөө болсныгаа ер нь нуугаад байт юм биш үү? Одоо бөө болсон гэж мэдчих вэ? Тэр чинь одоо яах вэ? Энэ нийгэмд ийм сөрөг хандлага байгаа. Тийм учраас л ингэж байгаа шүү дээ. Тий. За баярлалаа ингээд студид өргөд ирсэн танд баярлалаа. Амжилт. За эхэн мэдгэсэн өнөөдрийн манай ярилцлахын зочноор Монгол Сувах ухааны Монокол Академийн тэргүүн доктор физикч философч Бататгаа оролцлоо ингээд анхаарал тавьсан үзэгчтэй.